찔린 새도 뽕복. Ус, цаас, аль эсвэл сонин, гуаш, палитр, биир зэргийг хүүхдэд бэлдэж өгөр эцэгчүүдээ. Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Багш танаас нэг асуулт асууя. Та нар ямар ямар тоглоомоор тоглодог вэ? Багштайгаа хамтдаа нэрлэцгээе. Машин байдаг, бөмбөг байдаг, өөр барби байдаг. Өөр ямар ямар тоглоом байдаг вэ хүүхдүүдээ? Та нар энэ олон тоглоомынхоо аль тоглоомоор нь тоглох дуртай вэ? Багштай хэлээрэй. Багш нь бөмбөөр тоглох дуртай. Та нар бөмбөөр тоглох дуртай юу? Тэгвэл багшийнхаа болон зарим найзуудынхаа тоглох дуртай бөмбөгийг хамтдаа хийж үзцгээе. За, цаас аваад, колон аваад. За, хоёр хэсэг болгочлоо. Эхний хэсгийг усан дотроо хийлээ. За, усан дотроо хийж сайтар норгороо хөвтүүдээ. Цаас нь нороод. За, эхний цаас маань норчлоо. Та нарыг норсон хөвтүүдээ. Одоо тэгвэл дараагийнхаа цаасыг мөн адил усан дотроо хийж норгоё. За, багшийнхан хоёр дахь цаас мөн адил норчглоо. Норсон цаасаа картаа базаараа хөвтүүдээ. Гоочд байна уу? За, одоо бацсан цаасаа хоёр картаа дамжуулан дугуй хэлбэртэй болгоорой. За, ингээд бүрэнхий болгоноо. Хоёр картаа өнхрүүлээд үзээдээ. За, ингээд ус гарахгүй болтол нь сайн бацах хэрэгтэй шүү. Ингээд бүрэнхий хэлбэртэй болчихлоо. Бөмбөг хажуудаа тавилаа. Гараа харчиж. За, усаа багш нь хажууд шин тавилаа. Одоо бүрхийн болсон бөмбөгөө ямар өнгөөр будмаар байна вэ гэдэгтэй өөрийн сонгосон дуртай өнгөөрөө будаарай. За, багш нь улаан, бас шар өнгө, ногоон өнгийг сонгож авлаа. За, улаан, шар, ногоон гурван өнгөөрөө бөмбөгөө будъя. За, хурдлаарай. За, багш нь бөмбөгийнхөө нэг талыг нь шар өнгөөр будчихлаа. Харсан хүүхдүүдээ, та нар ямар өнгөөр будж байна вэ? Будж дууссан уу? Одоо багш нь дараагийнхаа өнгөөр будъя. Улаан өнгөөр будгах гэж. За, улаан өнгөөр хажуу талд өнгөрөө удаад болчихлоо. Одоо үлдсэн цагаан бага хэсгийг багш нь ногоон өнгөөр будгах чинь. За, биерээ нурах чинь. Өнгөрөө үлдсэн хэсгийг бүгдийг үлдсэн цагаан хэсгийг бүгдийг нь будчих. За, ингээд багшийнхын бөмбөг алаг бөмбөг бэлэн болчихлоо. Та нар будаж дууссан уу хүүхдүүдээ? Одоо бүгдээрээ будсан бөмбөгөө нартай газар тавьж хатаагаад хэсэг хугацааны дараа уулзцгаая. Багшийнхан хийсэн бөмбөг байна. Багшийнхан хийсэн бөмбөг хатаад хатуу болчихсон байна.
харин та нарыг хатуу болсон байна уу? Одоо тэгвэл бүгдээрээ өөрсдийн хийсэн бөмбөрөө тоглож үтцгээе. За, дээш нь шидээд барьж аваарай хүүхдүүдээ. Одоо хоёр картаа дамжуулаарай. Бид нэр өөрсдийн дуртай тоглодог бөмбөг хийж сурлаа тийм үү? Одоо гэр бүлийнхэнтэйгээ хамтраад том бөмбөг хийгээд хоорондоо тоглоорой хүүхдүүдээ. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Баяр тань.